Ямар одоо хөлтөнд хүрэх ажлын хэсэг байгуулахаар болсон шүү дээ. За, хөдөлмөрийн хууль хэрэгжээд явж байх ёстой. За, төв цэвэрлэх байгууламжийн удирдлагаас манай хөдөлмөрийн яаманд за хүнд нөхцөл, хортой нөхцөлийн талаарх хүсэлт тавьсан. За, хөдөлмөрийн яамны хөдөлмөрийн харилцаа бодлого зохицуулалтын газрын одоо дарга, за мэргэжилтнүүд, за миний бие, за мөн хөдөлмөрийн аюулгүй байдал судалгааны үндэсний төвийн захирал дарга нар бид өнөөдөр энэ төв цэвэрлэх байгууламжид ажиллалаа. За, эдний өгж байгаа мэдээллээр бол сүүлийн үед энэ хотоос нийлүүлэгдэж байгаа бохир усанд хүнд металлын агуулга маш их нэмэгдэж байгаа. За, бусад одоо химийн төрлийн бохирдлууд бас нэмэгдэж байгаа. За, энэ нь өөрөө энд ажиллаж байгаа улсуудын эрүүл мэндэд бол хамгийн онцгой хортойгоор нөлөөлж байгаа юм аа. За, би өөрөө одоо эмч хүний хувьд бол энд одоо ажиллаж байгаа хүмүүсийн нөхцөл бол маш хүнд хортой, онцгой хортой юм нөхцөлд ажиллаж байна гэж би хувьдаа үзэж байгаа. За, тэгээд хөдөлмөрийн эрүүл ахуй судлалын үндэсний төвийн дарга Мягмар Сүхэд, за миний би сая 4 сарын 15-ны дотор ажлын хэсэг байгуулад ажлын байрны нөхцөлийг судалсан дүгнэлт үнэлгээ яаралтай гаргаж өг гэдэг ийм чиглэл үүрэг өглөө. За, энэ дүгнэлт гаргахаар энэ хүмүүсийн ажиллаж байгаа нөхцөлийг одоо хүндээс одоо онц хортой руу шилжүүлэх ийм одоо дүгнэлтийг бид одоо бас яамнасаа гаргана гэсэн ийм бодолтой байгаа. Тэгээд энд ажиллаж байгаа хүмүүсийн эрүүл мэнд бол одоо хамгийн чухал байгаамаа гэдгийг хэлье. Зарим ажилчдын хувьд гэх юм бол бас нөгөө энгийн нөхцөлөөр яваад байгаа шүү дээ. За, нэлээд олон тооны ажил мэргэжлийн жагсаалтыг өгсөн байгаа. Тэгэхээр одоо манай хөдөлмөрийн эрүүл ахуй судлалын үндэсний төвөөс гаргасан зөвлөмж дүгнэлтийг үндэслээд энэ жагсаалтад зохих одоо яамд одоо манай яам оруулж одоо энэ жагсаалтыг шинэчилнэ гэж одоо бодож байна. Одоо цэвэрлэх байгууламжийн ажилчдын хувьд одоо хүнд нөхцөлийн нэмэгдэл 120 төгрөг авдаг. Аа, тэгээд тухайн байгууллагаас одоо 1000 төгрөг болох одоо хүсэлтийг дээшээ уламжилсан гэж байгаа байхгүй. Тэгээд өнөөдрийг хүртэл нэлээ хугацаа алдаад одоо нөгөө шийдэгдэхгүй байгаа гэсэн тэр асуудал. За, энэ бол яах аргагүй одоо өнөөгийн зах зээлийн мөнгө төгрөгийн ханшийг аваад үзсэн ч ажиллаж байгаа нөхцөл байдлыг харсан ч энэ хүмүүсийн одоо эрэлт шаардлага хэрэгцээнд бол хүрэлцэхгүй ийм зүйл ээ. Би бол одоо энийг бол шинэчлээд нэмэгдүүлэх шаардлагатай гэсэн ийм бодолтой байна. Тэгэхээр одоо 4 сарын 15 гэхэд ерөнхийдөө бүх асуудал тодорхой болно гэж ойлгож байна. Ер нь бол сайд бол сая үүрэг өгчлөө. Цэвэрлэх байгууламжийг онцгойлон анхаарад тий ажлын хэсэг гаргасан байгаа. Манайх бол ажлын хэсэг бол бэлдсэн байгаа. Урьдчилаад бид нар бүх юм төлөвлөгөө гаргачихсан. Ирэх 7 хоногийн нэг дэх өдрөөс эднийхтэй бас цэвэрлэх байгууламжтай гэрээ хийж байгаа. Нэг дэх өдөр өнөөдөр зурагдсан. А нэг дэх өдрөөс бид нар баг ажиллана, энэ дээр бүл бүтэн баг ажиллах. Бүх ажлын байран дээр хэмжилтүүдийг хийнэ. Тэгээ энэнийхээ дагуу бид нар зөвшөөрөх хэмжээнээс дээшээ гарсан байна үгүй юу гэдэг нь тэр тайлан дээр тусгагдаж гарч ирээд сайдад танилцуулагдаад тэгээ хоёр сайдын хамтарсан тушаалаар хортой нөхцөлийн ангилал руу ажил мэргэжлийг оруулах тийм төлөвлөгөөтэй байгаа. Гэхдээ ер нь бол газар дээр нь ирээд үзэхэд ер нь та ч бас өөрөө мэдчихлээ байх. Угаасаа хортой нөхцөл рүү орохоос өөр аргагүй. Гэхдээ нэг энэ дээр манай ажилчид маань болон энэ ажил үзүүлэгчид маань анхаарах нэг зүйл болох байгаа. Хортой нөхцөл рүү оруулаа гэдэг энэ маань бол 100% шийдэж байгаа асуудал биш юм аа. Хамгийн гол нь энэ үйлдвэрлэлийг сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр хангах хэрэгтэй байна. Энэ ажил хийж байгаа хүмүүст нөлөөлөөд байгаа энэ хортой нөхцөлүүдийг бууруулах хэрэгтэй байхгүй. Зөвхөн ангилал руу оруулаа гэдэг энэ ажил маань дуусчихгүй. Тийм. Та түрүүн хэлсэн шүү дээ. Одоо яг энэ хортой нөхцөлд ажиллаж байгаа ажилчид одоо 3 жил ажиллахад л ерөнхийдөө одоо биед нь те одоо сөрөг нөлөө үзүүлэх боломжтой. Та ингээл ийшээ ороод ингээл үнэртээл амьсгалахад энэ чинь ерөөсөө хортой аммиак, метан ингээд энэ ялзралын бүтээгдэхүүн, химийн хортой хүйцүүд бүгд ялгарч байгаа. Тэгээд энд ажиллаж байгаа хүмүүс маань өөрсдөө 3 жил, 4 жил ажиллаад ингээл яхад тэтгэвэртээ гарахад яг хортой нөхцөл рүү орлоо гэхэд эрт тэтгэвэртээ гардаг л даа. Дараа нь яадаг мэргэжлээс гарах өвчин гэдэг зүйл маань үүсдэг. Тий. Одоо энэ дуу чимээтэй газар дунд чихний одоо тэнцвэрийн алдалтууд ч юм уу, чих амар хоолой. Тэгээ одоо энэ салстын, аммиактын салст, нүдний салстын гэмтлүүд ийм үүсдэг. Тэгэхээр миний хэлээд анхааруулад байгаа юм болохоор ажил олгогч эзэд, үйлдвэрийн эзэд маань ажилчдаа хамгийн гол нь. Эрүүл аюулгүй ажлын байрыг бий болгох хэрэгтэй. Яг стандартын зөвшөөрөлт хэмжээнд Монгол Улсын төлбөрийн нөхцөлийн үнэлгээний зөвшөөрөлт стандартууд гэж байдаг л даа. Дуу чимээ тийм байх, агаар тоосчлт ийм байх гэдэг энэ стандартыг барьчихсан байхад бол энэ мэргэжлийн хагалах өвчин гэдэг зүйл нь үүсэхгүй байна. Өмнө нь ер нь одоо яг энэ ажилчдын нөхцөл байдал судалгаа хийж байсан болов уу танай одоо хүсэлт тавиад ч юм. Манайхан өмнө 11 онд энэ хөлбөрийн нөхцөлийн үнэлгээ хийгдчихсэн. Энэ тэгээд стандартууд гарсан. Угаасаа өндөр гарсан. Энэ дээр зөвлөмжүүд өгсөн. А бид нар зөвлөмжөө өгөөд 6 сарын хугацаанд бид нар эргэж ирж хандаг байхгүй. Тайлан гаргана гэсэн үг шүү дээ. Ийм юм эрсдэлүүд, ийм юм энийгээ зөвшөөрөх хэмжээнд буулгаа гэж зөвлөмж өгдөг. Тэгээд ирсэн угаасаа тоног төхөөрөмжийн шинжилгээ яалт ч үгүй хийхээс өөр аргагүй байсан. Хийгдээгүй. А 9 онд үзлэг хийгдсэн байдаг. Үзлэг дээр бол нүдний сэлэлтийн өвчлөл их байсан. А мөн чих амар хоолойн өвчлөлүүд их байсан. Тий, ийм байх ёстой хэмжээнээс одоо 300 дахин их одоо химийн одоо бодис одоо хүнд нэгдэл гэсэн тий. Тий, хүнд нэгдлүүд тий. байгаа тийм 300 дахин одоо зарим метан хийнүүд одоо яг энд бол биш л дээ. Яг ажлын байран дээр түрүүн тэр лагийн цэвэрлэх байгууламж дээр орлоо. Тэр лаг дээр бол зарим нэг зүйлүүд мөн зөвшөөрөлт хэмжээнээс бол хэд дахин илүү. Одоо ингээд зарим ажилчдын хувьд болохоор одоо энэ офис суудаг ч юм уу тий үйлчлэгч жолооч гэх юм ажлын хүмүүс болохоор энгийн нөхцөлөөр явдаг гэсэн шүү дээ. Одоо яг нөгөө нөхцөлийн үнэлгээ хийсэн тохиолдолд бол тогтоогдоо явчих байх тий. Тэг яг тогтоогдоод явна л даа тий. Үнэлгээндээ ороод тайлан тавьчихтаа л явчихна.